таны төлөө эх орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө та өөрөө эх орныхоо төлөө юу хийж чадах вэ гэж асуу. Young Federal. Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор Батмунхын Саран Туя. 1980 оны сүүлэр хөгжмийн урлаг төл тавьсан Саран Туя гол хөгжмийн хатан хаан гэж хүндлэгддэг. Сараа нийт борлуулсан цомгийнхаа тоогоор Монголын бүх цагийн дуучдыг тэр үлдэг. 1970 онд Улаанбаатар хотод төрсөн. 1987 онд 9-р дунд сургууль, 1991 онд соёлын сургууль, 1999 онд хөдөө аж ахуйн сургууль төгссөн. Зөвхөн мандат дуучин Саран Туя пентатоник наадмын шилдэг дуучин 1993 онд зохион байгуулагдсан Asia Davos-ы олон улсын хөгжмийн наадмын Grand Prix шагналуудыг тус тус хүртэж байсан. Pop хатагтай Сара оролцож байна. Сайн байна уу? Сайн байна уу? Та манай зүрхс ирсэнд баярлалаа. Маш их баярлалаа. Бас энэ сонирхолтой сонин нэртэй нэвтрүүлэгт орсон тэгвээс сэтгэлэх догдолж байна. Манай зүрхс тэгэхлээр цочны хон бага насыг яагаад тэр мэрэгжлээ сонгосон энэ тухай ярьдгий. Та хаан төрсөн блээ? Би Улаанбаатар төрсөн. 3 дуусар төрх бас баха. Баянзүрх төрөгөө. Хизээ дуучин болохоор шийдэв. Дуучин болох шийдвэр маань ерэн дуутай дуудуулах хүсэлтэй минь холбоотой байсан бахал та. Тэгээд ерэн 5 настайд л шийдсэн болов уу дотроо бол мөрөөддөг байсан. Юунес болоо шийдсэн? Тэр нэг одоо нөгөө концерт телевизрээр концерт үзчихсэн. Тэр үеийн тайм телевизрээр. Тэгээд гардаг нь дандаа Оросын орбит те Орос гардаг гэсэн. Тэгээд Монгол хоёр. Тэгээд тэрнээр л нэг гала концерт үзээд л тэгэл ийм дуучин болох юм шиг дотроо бодож эхэлсэн. Тэгээд ер нь бол дуулах туртаа хөт үс юм билгүй угаасаа. Тэгээд авьяасан цаашаа ингээл явбал. Тэгээд анх тайзан дээр гарч ирсэн санаж байна уу? Ах тайзанд гарснаа санаж байна. Энд чинь миний би оо ор сургуульд 4-р сургуульд дарахны тэр сургуульд хоорд орсон. Тэгээ хам ор сэлд нэг сайн мэдхгүй. Зөвлөлтийн 23-г нэг оо 23 тусгай сургуулийн 1-р ангид төгсөөд орс юу дарахан руу шилджсэн. Манай аав чинь үйлдвэрийн дараагаар утсан тийшээ. Тэгээд очингуудаа хата нэг л гар өргөл хөөхтөд бүгдээ гар өргөд тахлаар мэдхгүй. Гар өргөдсөн чинь хоорд орсон. Хоорд орчихсон. Тэгээд ингээд дугуйланд ороод тэгээл тэр тайзан дээр гарсандаа тэгэл тэр үед чинь Ленин нэрэмжит клуб одоо Оросын мэрэгчлэнүүдийн зав шүлэг цагаар одоо уран сайхан үзүүлэлтээр одоо юу концерт үздэг ч юм уу тийм клубт хуучин таханд байсан. Анх ямар дуугаар гарч дуус яг одоо олон хүний өмнө концерт тоглож яг ганцаараа бол би нөгөө юу гэдүүлж ирсэн нөгөө үндсний яг тэр телевизээр Монгол телевизээр мой поедим в Артек гэдэг Артект явъя гэсэн тэр юм дээр ээжийнхэн ангийн одоо 3-р сургуулийн хүүхдүүдэд дэмжиж би нөрс элтэй байсан учраас тэгээ тэнд журавлик гэдэг нэг бас нэг цаасан шоуны тухайд дуулчихсан. Артек явсан юу? Явж үзээгүй. Зүгээр ер нь бол явчих гэдэг ч бодож байсан. Оросд амарч хийсэн үү? Оросд ер нь тийм амралтын газар амарч үзээгүй. Одоо хүртэл би амарч үзээгүй шүү дээ. Танаа ээж Якут гаралтай хүн тий. Монголын иргэн одоо. Тий, Монгол улсын иргэн тий. Та тэгээд монголоор ярьдаг уу? Оросоор ярьдаг ээж тий. Би баамасаа сандгийн ихэнхдээ бид нар орос монголоор холж ярьдаг байсан. Нэг хэсэгтээ бол дандаа орсоор ярьдаг байсан. Тэгээд одоо манай ээж бараг л зарим нь англиар хэлэл тэгэл монголоор ихэнхдээ ярьдаг юм да. За. Аав нь таны дуучин болоход яаж хандсан? Юун дээр хамгийн гол нөлөө үзүүлсэн гэж та бодож байна? Миний аав намайг ер нь жоохон арай өөр сериус нь арай өөр нэг тийм одоо эдийн засагч ч юм уу те. Тийм болчихсоо гэж боддог байсан бахал та. Тэгээд ер нь манай ээж аав гэрийнхэн бол дууд болох жоохон дургүй байсан. Дугуйлын хэмжээний хүн болж байсан. Тэгээд хичээлээс цаг аваад дэрэс нь ер нь л ихэнх цагаа хичээлээ давтахгүй дэн ер нь хичээл сургууль мургуулаа төгсөхөд нь асуудал үүснэ гэж их боддог. Тэгээд урлагийн хүн болоосаа гэж өстдөг байсан. Тэгээд нэгтлэнгийн ангид орсон юм уу гэдэг ажихан. Тийм ер нь их сургуулийн худалдааны эдийн засагчд конкурс өгөөд тэгээд анаан ингээл явсаар байгаа. Тэгэл хөдөөч сургуульд хуваарлагдсан. Тэгээ тэр үед чинь бас хөдөөч сургуульд явна гэхээр их айдаг байсан шүү дээ. Төгсөөд шууд нөгөө эх орны хэрэгцээтэй газар явна гэдээ гар өсөж зурдаг. Тэгэл Баян Улгийн аймаг ч юм уу шүү дээ. Одоо хөдөө явна гэхээр хотын ор сургуульд төгсөө хөдөлт бол жоохон хүндрэлтэй л юм шигсэн. Яг бэлэн байсан уу?
Үй болох л байсан байлгүй. Бид нар чи уртын дадлаг модлох 45 оны дадлаг Тэнтэй аймагт өмнөлөр сүмэнд явж лээсэн. Тэгэл манай ээж сахижгаал аав нь хийж өгсөн дэр шар авдрыг ингээл очиж өгөл тэгэл харсаар байгаа намайг машин хөдөлтөл харсаар бол явуулдаг. Явуулдаг байлаа. Та хизээ дуучин яг бүр мэрэгжийн дуучин болоо тэр сургууль явахаар хизээ шийдэж. Нөгөө 90-ад оноос л гэсэн юм да. Би 87 онд их сургуульд хөдөөчөн сургуульд орчиход тэгээд энэ дундаасаа яасан л да бас нэг чөлөө аваад тэгээд соёл урлагийн их сургуульд конкурс өгсөн. 2 жил дараалан өгчөж 3 дахь жилдээ орсон. Тэгээд нөгөө дуурийн дуучны анги байсан. Тэр үчи эстрад анги гэж байгаагүй. Тэгээд конкуунгийн вокалист болол тэгэл академиг үл тээ ерөн бол их одооны манай ихэнх одоо нэртэй дуучид бүгдээр манай соёл урлагийн сургуулийн ангид сурч ирсэн. Тэгээд ардын жүжигчин Хөлбөрийн Баатар Хайду багшийн одоо удирдлагын дор олон жил дуулж одоо дасгал уншиж их сайн багш ус намайг гардаж авсан учраас би ерөн бол дуучныхаа гараа гэрхэн дэжгүй хэлсэн болов гэж бодлоо. Хизээ ятагийн өөрийгөө яг за би дуучин болж гэж бодсон байна. Би хизээч яг би нэг 2004 онд Best of Sara гэдэг нэг концерт тавсан UB Palace-д. Тэгэхэд Сингапурас хэдэн хөгжимчд ураад бас нэлийн манай Азийн гайгүй топ хөгжимчдээ нэг хөгжимчдээ ураад тэгээд 30 дугаа өөрийнхөө уран бүтээлд орсон юм шилдэг 30 дугаа дуулсан 2 өдөр. Нэгсэндээ 60 дуу тий. Тэгээд амин хөгжимтэй дуулаад за одоо л ерөн гайгүй болж индэ гэж хаан дуулсан гинэ. UB Palace-д. А тэгсэн чинь би сая хэдэн жил хэд хоногийн өмнө би тэр одоо сарын өмнө бичлэгээ үзсэн л тэгсэн чинь бас нэг л надад тангалтгүй юм шиг санагдаад байна. Тэг ер нь одоо болцсон гэж ер нь би боддгоо юм шиг байна. Надад бас л арай юу байгаа юм болоо дотоод нөөц болцоо ч юм уу эсвэл хүсэл эрмэлзлэх байт юм шиг үлээ. Хараа 20 онд болсон Монголд энэ ардчилсан өөрчлөлт танд амьдрал чинь гинт эрхчлөө ямар нэг юм мэдрэх үсэр өгсөн үү? Хэдэн он гэсэн мэт та? 20 жилийн өмнө болсон ардчилсан өөрчлөлт. Тий. 20 жил. Угаасаа өгсөн л тоо. Би яагаад гэвэл би чи одоо хүртэл ажиллах төрөн бүтээлч ямарваа нэгэн урлагийн байгууллагын харьяа дуучин биш шүү дээ. Одоо дуулагчтай холбоонд л хамаарахдчихж магадгүй. За тэгээд угаасаа би филармонд Баян Монгол чуулгад одоо дуучнаар оръё гэсэн өргөдлөгөө тэр үед оронтой байхгүй байсан. За. А тэгээд ер нь гэхдээ намайг авах хүсэл их байсан. Тэр үед бол урлагийн байгууллагад дуучнаар орно гэдэг маш хүнд хэцүү байсан. Тэгээд хаалгач нэмэргүй гэдэг гэсэн шүү дээ тий. Тэгээд тэр нь ч бас болсон болов уу гэж би боддог. Тэгээд өөрийн одоо хамтлагтаа одоо хөтөнгөр хамтлагт оролцсон дуулаад тэр нь бас л мэрэгжлийн байгууллагад олон жил ажилласан уран бүтээлчтэй хамт дуулаад тэгээд би бол одоо арай анхныхаа одоо юухэндээ гараагаа бас ясаа. Тэгээд арчлал тэр үед бид нэр одоо дуучингаан хуяг энэ нэмсгэл хамтлагийн одоо дуучингаан хуяг тэгээд эхин байна одоо манай хөгжмийн цохолч бүрүүдэрч бид нар чинь хамтраад бас арчилсан шоу арчилсан холбооны шоунд анх оролцсон. Тэр үед бол урлагийн байгууллагаас баг оролцож чадахгүй одоо хил амтай ч юм уу бас тий айж бинтэг л байсан бахалт. Тэр үед бид нар оролцож ирсэн. Тэгэд арчлал бол их сайнэр нөлөөсөн бахал та мэдээч хэрэг. Та Сингапур явсан тий. Тэгсэн 92 онд явчихсан. Аль зэрэг удсан юу хийж ийсэн? Бид нар нэг 6-аас 8 сар болсон баха тэнд. Тэгээд зүудний гоё цамгаа бичүүлсэн. Тэгсэн. Дэрэс нь бол маш их англи хэл сурсан. Одоо шүний эзэнгийн газарт 200 гаруй англи дунаас сурж ирсэн. Тэг гайхалтай. Энэ бол маш том сургууль болсон. Тэгэл тэр үедээ л бас тэрхүү тэнцэнэ 92 онд Монголд бас овоол алдартай алдсан. Үетингийнхнэ болон одоо хөгжмийнхаа урлагийнхнд бас танигддаг мэддэг усуд байсан учраас гадаадд явна хинч бидрийг мэдтгүү газар өөрсдөө авиасаа үзүүлэх гэж бас. Ган хуйг та хоёр үйлс. Бүрүүдэрч байгаа бид. Бүрүүдэрч байгаа. А та нар гол нийл гуруулд дуулдаг байсан уу? Эсвэл ямар маягаар концерт олж ирсэн юм? Энэ бол яг нэг хөгтөнгөр хамтлагаас төр тасарч гараад бид нэр гуруулаа яхад ер нь бол нэг амьдрал хөөсөн гэх үү дээ тий. Валютар цалин чий гэж утсан байж болно. Нутаг үзээ өөрсдөө харуулъя тий. А манай хоёр би бол гран приныхаа одоо суурийг тавьсан гэж хэлж болно. За. Манай хоёр яасан би мэдэхгүй байна. Асар их хэрэг бид нэг их мөнгө хураагагүй. А тэгтээ бол MCB гэдэг компани байсан. Одоо Билэл Имсэн Паугийн Сингапур бизнесмен байдаг. За Гарнит компани бидрийн гаргаж ирсэн одоо зүудний говь гэдэг цомгийн минь гардаж авч дистрибьютор нь болсон. Тэр ихнээс тэрнээс эхлээд ер нь манай Монголын хамгийн анхны одоо дуучин оюун түлхүүрийн дараах бол одоо цомог CD-ний одоо гараа эхэлсэн учраас
Дэрэс нь энэ бичлэгээ бичүүлчихэд би ухнаа дарагыг холбоотой байсан л да. Филимон дараг. Тэгээд намайг одоо миний бичиг баримтыг одоо гадаад тэргийн ямар дамжуулаад Алматы руу явуулсан. Ингээд би Азиа давсын наадмын 93 оны олон улсын наадамд хамгийн анхны удаа Гран При шагнал хүртсэн. Энэ нь бол $100,000 дагалдсан. Маш тэр үедээ бол том шагнал байсан. Том орлоготой болсон. Амар том орлоготой болсон. Тэгээд ер нь бол тэрнээс хойш ер нь бол өөрийг үнэлэх үнэлэмж засгийн газар тэр үед баг хурлын дарга байсан. Багын дугаа гүлээж аваад одоо манай ерхийлэгчсэн одоо энэ хоёр гооч соёлын амын сайд байсан. Тэгээд Нарбонс тухай Фукуока, Японы Фукуокатын том шагнал хүртсэн. Залуудуучин солонго тэгээд бид гурав орж одоо баг хурлын дарга дээр орж тэгээд сайшаал өнг өртөж одоо тэгэл зарим нэг нь байр гоож мөжилсэн гэсэн. Би ч бол тийм юм одоо мэдгүй ямар ч байсан намын хувьд бол засгийн газар маш өндөр хэмжээнд төлөж авч одоо энийг онцлон тэмдэглэсэн миний хувьд их гоё байсан. Тэгээд дуучны гараа бол яг энэс ихсэн яг одоо хүлийн зөвшөөрөгдсөн гэдэг утгаас бол Азийн том тэмцээнээс одоо хүртэл тэр тэмцээнээс бол Гран При шагнал авсан дуучид байдгүй юм бэлээ. Тэгээ Казахстан болоод өгсөн юм уу мэдэхгүй тийм дадаас илүү мундаг дуучид байсан. Би нэг сохор зар авсан юм шигсэн гэдэг. Та Монголыг тойроод бас Монголынхаа урлагийг энэ Монгол үндэстнүүдийн дунд нэлээд олон концерт тоглоод Үүр Монгол, Бурят Монгол энэ чиглэлээр та концерт тоглоодгүй. Би Бурятд жил болгон болон нөгөө цагаан сар гэдэг наадамд нь очиж дуулж ирсэн, зочноор оролцож ирсэн. Тэгээд 2002 онд Туурин театрт нь яг тэр ерөнхийлөгчийн сонгуулийнх нь өмнө урилгаар очиж тоглолт, би даасан тоглолт хийж ирсэн. Якут саха улсад би юунд очиж ирсэн, Табык гэдэг наадамд нь зочноор урилгаж ирсэн. Өнгөрсөн жил би бас Олонхоо гэдэг бас нэг том наадамд нь оролцож одоо өөр 30 минутын бас бичил тоглолт үзүүлсэн. Өвөрмөн Монголд одоо бид нар анх соёл эрдэнэ хамтлаг, нэмсэл хамтлагийн бие бүрэлдэхүүнд оролцож их тэ мацтай дучин гэж өөрөө боддог. 89 онд одоо зүгээр одоо хөдөөч хөх сургалтын оюутан. Энэ том одоо супер старуудтай манай филармоны том нэртэй хамтлагуудтай дуучтай хамт явж нэг зэрэгсэж том тайснараар гарч Монголынхаа нэр төлөөлж орч дуулсан. Тэгэн дээр бол айгүй өөрийг азтай гэж утдаг. Тэгээд өвөр Монголд бол нэлээд олон тоглолтууд бид нэр амтарсан тоглолт хийж ирсэн. Тэрнээс хойш бол бас 2009 оноос хойш өргөдөж их тоглож өвөр Монголын цагаан сар наадам за тэгэл зөндөө одоо аймагудаас нь урддаг. Тэгээд энэ бол нэг биш киноны бас дуугийн дуулсан байгаа. Тэгээд ер нь банг одоо тэр Алшин аймгийг магтан дуулсан дуу их байдаг. Би ямар сайн нэ тэр халуус аймгийн тэр гайхалтай тэр бас хол үзэглэнтэй газрыг магтан дуулсан байдаг юм байна чинь. Төв аймгийн Баянсам аавынхаа төрсэн одоо газрыг магтан дуулж юм чиг байхад тэр алс нутгийг очиад дуулчдаг. Ер нь бас өөрийнхөө нутгаа бас магтан дуулсан доо дуулах юмсан гэж сэтгэл төрөлд би дуулсан шүү. Өөр нутгуудыг магтан дуулсан. Тэгээ та өөрийнхөө нутгийн магтан дуулахтай хамгийн сэтгэл зүрхэнд үлдсэн тэр дуу юу вэ? Яг манай Монголын хөгжмийн зохиолчдын зохиосон дуунаас бол зүүдний говь гэж гайхалтай байдаг л та. Анхны таны альбомын нэр тий. Төрийн шагналд хөгжмөн цохол шин зэргийн за төрийн шагналд одоо ардын нэрт цохолч бавг л огсрнгоо шүлгээр энэ гайхалтай дууг би дуусан дах азтай гэж утдаг. Энэ дуугаараа би Ази давсын наадам 91 онд болсон Шанхай хотны улсын наадамд мөнгөн медаль хүртэжсэн. Энэ дуу бол ер нь намайг их олон удаа одоо болцсон олгсон өөрийгөө үзүүлэхтэй. Тийм учраас энэ дууг би дуулах болгонд улс орон Монгол нутгаа ганцхан говь биш Монгол одоо хязгааргүй энэ тал уужим тал энэ бүгдийг л боддг юм да. За зөндө нийт хичнээн хэмжээний цом гаргасан бэлээ. Цомог. Цомог одоо 13 гаргасан юм уу? Одоо 14 цом гаргаж байгаа. Миний ойлгож байгаагаар энэ цомог таны дуу энэ Монголын зах зээл дээр хамгийн өндөр тарсан, та хамгийн олон хүмүүс хүлээн зөвшөөр сонсдог дуучин. Энэ олон цомгууд дотроос та хамгийн хайртай цомог нь юу вэ? Гарахгүй амар цомогд бол маш хайртай юм шиг. Яагаад? Хамгийн хөрөнгө оруулалт хийсэн учраас. Ямар хөрөнгө оруулалт? Тэр үедээ бол бас $35,000 хөрөнгө оруулалт хийжсэн. Сингапурт Pavan Music Production-тай хамтарч Fantasy Studio-д бичүүлжсэн. Тэгэд энэ цомог маань 2 удаа хэвлэгдсэн. Одоо арахгүй амаргийн дуунуудыг одоо дахиж шинчилж би 3 дахь удаад нь гарах гэж байна гэдэг чинь бол бас л тэгээд ард түмэнд байна хамгийн хурсан гэхүү.
Тэгээ ардын дуунуудыг би бол одоо гойлонго арахгүй амраг дуунуудыг бол манай уртын дуучин цоодлогоо гэдэг мундаг хүн байсан л да. Тэр хүнээр би заалгасан. Одоо бас түүний танил сайн зураач, хавьяслаг зураач Тэнгис болд гэдэг хүн бас их намайг хөглсөн байгаа. Энэ дуунуудыг дуулахад алхам хийхэд одоо тэгээд яг уу ерөн энэ цомогтой би маш их хайртай байдаг. Тэгээд энэ цомогт хамгийн гол нь манай эртний дуунууд, энэ хүүхнүүд киноны дуу ч юм уу, тэгэл нүгэл бүйн киноны дуу. Ер нь бас би өөрөө нэг дуулдгүй ч гэсэн хүүхэд насндаа кинонд үзэж чихэнд минь хоногшсон дуунуудаа сонгож дуулсан их зөв сонголт болсон болоо гэж боддог. Тэр дууг дуулахад өөрөө та сэтгэлийн хувьд, хувь хүнийхээ хувьд юм хайртай, сүйл бол тийм хайрын хувийн ямар хүн мэдрэмж байдаг вэ? Одоо яг хувийн тийм юм байна гэж хэлж болохгүй л дээ. Сууд ингэдэлтэй ингээл би нэг самдгийн зүудний говь дууг би ингээл их дотортой дуул гэж намайг тагтэн би амар их ингээл насварсан юм их бодч дуулдаг гэсэн ахгүй ингээл дуунда орохын тулд тэрэн шиг арахгүй амраг дээр бол тийм юм байгаагүй. Яг тул энэ нариулга нь их өөр болгочихсон аранжировкын тэмчир зүгээр нэг юм ардын дуунуудыг юм pop манерээр дуулж байгаа юм шигс насанджсэн. А хэдий хэцүү ч юмс бол маш гайхалтай дуунуудыг би дуулсан гэдэг сүлд нь ойлгосон л доо. Зүгээр ингээл таалагдал шохоорхоол аваад дуулчихсан. А хожил сүлд нь бол би одоо хайрын бурхан ч юм уу те тэр дунд ч бас pop дуунууд байсан шүү дээ. Хайрын бурхан дууг би ингээд бичүүлчихэд явчихтаа ингээд таксины ард ингээд суугаад явжсэн чинь урд нэг хоёр мотоциклтай залуучууд ингээд давхиадсэн чинь цамц нь ингээд хийсэл нэг нуруунд гараал нэг таглагдаал яг тэнгүүт клип шиг гоё ингэж би бодож байсан баг. Тэгээ энэ дууг би тэгээ яванда чивчэндээ сонсоо явжсэн. Тэгээд за энэ дуу бол хит болж магадгүй юм байна да гэж дотроо бодож байсан. Тэгээд тэр юу нь бол яг таарсан л гэж боддог. Тэр дууг нь тавь таныг аюу сэтгэлээ өгсөн гэж одоо хуу хөний хувьд боддог. Таны хамгийн анхны хайр хэм бэ? Одоо анхны хайр гэж хэлэх үү одоо анхны хайр гэж анхны одоо шохоорхол гэх юм уу? Тийм залуу байдгийн штэ. Тэгээд тэр одоо юу хэмдэ юм би их тийм жоохон бардам л да. Тийм учраас ингээл эмэгтэй хүн ч юм уу ингээл хайрынхаа араас хөөцөлддөг шүү дээ. Хайр сэтгэл дээр үед бол бидний үед бол тийм хайр сэтгэлийн араас хөөцөлдөн гэдэг нь ер нь хухтхан байгаагүй. Одоо бол арай ингээл эмансипацийн зэн зэм явагтаад бас эмэгтэй хүн арай өөр ханддаг болсон юм шиг үлээ л дээ. Гэхдээ хойноос нь яваагүй гээд. Үгүй харин ер нь яг энэ голтрлаар явж байгаа зөв юм болов уу гэж бодлоо. Гэтэ бид нар их гоё найзууд байдаг. Тэгээ заримдаа боддгоо штэ оо. Ямар сонир юм бэ одоо ингээл амдрал их сонинтэй л тэр чинь хүн шиг зөвөр дээр үеч хорхсон юм таа дахиж хэзээ ч уулзахгүй гэж болов штэ тэ. Тэгэхэд бүр ажил хэрэгний чалбатай болсон ч байх шиг тэгэл ингээл зөвөр найзууд ч байх шиг тэ уулзаж молцоод тэр гайхдаг байхгүй ямар сонир юм бэ тэ юм гэж. Тэгэхээр надад бурхан арай зөвлөө ханддгийм болов уу гэж бодсон. Таны анхны нөхөр хэм блэ? Одоо анхны нөхөр гэж хэлэх юм уу? Намаг одоо нэтэн дээр би өнөөдөр ингээд үзсэн л дээ гэсэн чинь хоёр удаа батлуулсан гэд гэр бүлийнхэн баталгаа хийлгсэн гэдэг хань. Тэгээд манай Монголын одоо архив ч юм уу юм тань гүгэр хийсэн байна уу? Ер нь намаг надгүйгээр батлуулсан юм шиг үлээл дээ. Би бол ер нь тийм гүгэр хийлгсэн байна гэдэг шиг. Гражданский брак гэдэгээрээ ер нь би үнтэй батлуулж үзээгүй. Тэгсэн 20 мэж үзээгүй. Тэр утга паспортондоо бичиг байхгүй надад гэсэн үг шүү дээ. Аа би хамтран амьдарч исэн анхны нөхөр бол яхааргүй дуучин гаан хуйг байсан. Юуч мэдхгүй яг л урлагийн ертөнцид орж ирж хахад бол маш тийм одоо гоё сайхан үнтэй учрсандаа би баяртай байдаг. Тэгэд тэр хүний гэр бүл, тэр хүний өөрийн байга байдал ер нь манай Монголд бид нар бол ийм гайхалтай олон урлагийн усудтай нэг дор амьдарч байгаа надад бол сайхан санагддаг. Ялангуяа тэдний гэр бүл их таалагддаг. Тийм учраас ер нь одоо дуучин ган хоёр тэр одоо ингээ харахаар би уулзахлаараа ахтайгаа уулзаж байгаа ч юм шиг тий амар тотн хамаатантайгаа уулзаж байгаа юм шиг байна шүү дээ. Танай хүүгийн үгүй тийм биш л дээ. Бид нэр дундаасаа ямар ч хүүхэд гараагүй бид нар. Тийм одоо цаг тийм хэцүү сэвэн байсан юм уу? Би их урлагтай их үнэнч одоо карьер хийх учраас хүүхдээ хүртэл хойш нь тавьчихсан. За, та хоёр хүүхдээ тий? Тийм. Хүү ахын хоёр хідэн настай. Юу л 14-тэй 5-та болж байгаа юм ба. Том нь хүү тий. Тий. Дуучин болох уу? Ингээ одоо дуучин болохгүй баха. А ер нь дуучин болохын шин мэддэг шүү дээ тий. Тэгээ нэг дуулах дуртай тий. Дуучин болоод явхын би бол сайн
төсөөлөхгүй байна. Харин охин болж магадгүй юм шиг байна шүү. Мэдэгдэж байна. Дуулж байна. Ер нь дуулах байтугай, бүжиглэх байтугай, жүжиглэх байтугай ер нь бас авистал юм шиг үлээ. Тал талын. Ер нь бол бас шүү их татруу хийлээ бардам гэсэн мөртлөө өөр их зоригтой байх хэрэгтэй биз дуучин болохын тулд. Бас хит тим ч амархан биш байх л да. Тэ дэрэс нь заяа төрөг мөргөл бүх юм нүдэг бахал та одод гариг мечидс гэл янз янз юм байна шүү. Гариг гэснээр та ямар бурхан ямар шашин шүтдэг. Бүх шашин шүтдэг гэж хэлэхэд л хаалаа. А ер нь юу вэ саа? Би шарын шашныг ер нь манай монголчууд ч бүгдээрээ шарын шашин шүтдэг шүү дээ тий ихэнх нь. За дэрэс нь би христийн сүмд явж исэн. Дэрэс нь одоо бол ер нь бас бөөгийн шашин хөндлөдөг. А та ер нь бид нар би бол өөрийгөө ер нь тэнгэрийн шашинтай байх хэрэгтэй гэж боддог. Таны доонууд тийм мэдрэмж аяга өвчтэй харагдав. Тий, тэр үедээ ч би христийн шашны сүм рүү явдаг л байсан л та. А тэгээд яг шашнуудыг ер нь хөндлөх хэрэгтэй гэж боддог. Мэдээж. Ер нь бол хич шашинсаг байх нь бол буруу юм шиг санагддаг. А нөгөө одоо хит их нөгөө одоо бүх юм асуудагч ламаасаа ингээл одоо баг яах вэ их үгэд одоо яг мэдээж хэрэг чиглэл одоо мөрөө гаргах ч юм уу янз янз байдаг байх л да. Тэгээ миний хувьд бол би ламтайч одоо лам дээрч одоо очиж отчдаг тэрнээсээ би ер санаа завддаг. Тэгээд шишний ер хүндэлдэг, шишинд бас өргөл өргдөг. Тэ хүндэлдэг. Тэ ер нь манай Монголын шашинны ер хүмүүс зөвл голдрлоор нь явуулбал их зөв юм болоо гэж боддог. Та зүүн билийг совинд итгэдэг үү? Одоо итгэхгүй бол болохгүй л гэдэг. Жишээлбэл. Жишээлбэл гэж ер нь би бол тестж төрөн хэлсэн шүү дээ. Би ер нь тэнгэрийн хөвгтэй бахал та тэнгэрээс одоо ингээл намайг хардаг бахал гэж боддог. Тийм учраас бид нар бол зүүн совинд итгэх ёстой. Таны хамгийн өөрөө ингээд сэтгэлээс хамгийн хайртай дуу чи юу вэ? Одоо нэлээ олон дуу байгаа учраас нэг дуугийн хайртай гэж хэлэх ч бас хэцүү юм да тий. Гэхдээ яг хоо тэр намайг дурсдаг болов уу гэдэг дуу ямар вэ? Тэр болно шүү. Тэр дуу хайртай шүү. Та хүн зориулж дуусан. Гүү тийм байхгүй нэг хүмүүс гэдэг нь намайг амар зориулсан байвал одоо гоё байгаа байхгүй болно. Би тийм хувийн юм жоохон дуулах дурггүй шүү дээ. Тэгэхэр ч нөгөө тэр дууны тэр сэтгэл уян хамбоч гарч ирдэг юм уу? Ирдэггүй юм. Одоо хүн дурламтгай хүн юм чинь мянган мянган хүн зориулж дуулж болно гэдэг шиг л. Ер нь бол тэр намайг дурсдаг бол чинь хүмүүс яг exact нэг юм одоо объект зориулсан дуу биш шүү дээ. Тэнчмэл ерөнхийдөө хөгжмөн сохилч балахч ярам наригч тэр нар мандахад ч ерөөсөө надаас асуугаагүй. Анх аяын ингээл сонсгоол тэгэнгүүтээ одоо магийг дуудая гээл ярам наригч дуудаал тэгэл нар мандах гэдэг хүний л одоо яг мэдрэмжээр л төрсэн дуу гэсэн үг шүү дээ. Тэр шүлэг нь бол тэр намайг дурсдаг болов уу гээл те дахин уулзах болов уу нэг хүнд их хайртай байсан ч юм уу те тэрэндээ догдолж дурсаа тэгэхэд надад бас энэ мэдрэмж нэгс их танил байгаа байхгүй тэр дуугдуулж хата тэнгүүт би бас тэр дуунд орж ин дэрэс нь тэр дууг найруулсан хөгжмөнд найруулга нь хийж байгаа 16 шиг кантер ч гэсэн өөрөө бас тэр дуунд бас орсон ягдгүй л бас өртөнд тийм юм тохиолдсон ч юм уу те хүн болгоны сэтгэл манай найз нар таньдаг танил эмгтэй ч үтгэжсэн л та энэ дууг ингээд машиндаа тавьчихаа хинч байхгүй ганцаараа шанг тавиад ингээд аюу гой гой юм бодож явахгүй гэдэг юм аа гэж хэлж байсан. Заавал нэг хүн бодогдно гэж юу? Тий. Яг тийм л зорилттой дуу юм болоо гэж бодсон. Тэгэхээс яг миний зүний яг хувийн юм тэр дунд нь явж л идэг бах л да. Бүр явахгүй гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ би намгийн түрүүнд ер нь хувийн юм аа ер нь дуулая гэж боддгоо шүү дээ. Би одоо юу гэдэг юм аав маань өнгөрч гэлөө би аавда зориулт нэг дуу дуулая гэхлээр надад их банал нэс санагддаг юм. Бид нар арай өөр хүмүүжлэр арай өөр бүтцтэй усууд юм бэлгэн манай үеийнхэн ялангуяа энэ Орос сургууль төгссөн нэг манай 87 оны төгсөлтэйхэн байгаа шьд. Ер нь бид нар их тийм ичимхээ тэгсэн мөртлөө одоо нэрлэхүү те тэгсэн мөртлөө айгу кул байх гэж хичээдэг ч юм уу нэг тийм сонио усууд. Тэг магадгүй нэг ээж аава гэдээ дуулаад байх дургуй ч гэсэн дотроо бол дандаа дуулж яддаг байх гэж байна. За одоо шинээр ямар уран бүтээл хийж ямар шин дуу гаргах гэж байна.
тэгэл студитийг ажиллаж байна. Сүүлийн одоо 3 сар ажиллаж байна. Шинээр цом гаргах юм уу? Тийм, шинэ цом гаргаж байгаа. Тэгээд олон шин дүү байгаа юу? Олон тий шин дүүнууд бас байна. Бас мартагдсан дүүнуудыг сэргээд болж байна. Тэгээд яг хоо миний дүүнууд чи уран бүтээл их өргөл юм л да. Ийм лаарч гжилэн шүү дээ. Яг тэгэхээр их олон дүүнууд цомогт ороогүй ч гэсэн дүүнууд байдаг. Тэр дүүнуудаа одоо 93 онд гарсан зүүдний говь цомогт багтсан хар 20 дууг би дахиад дуулах гэж байгаа гэж бодлоо. Чи хэдэн жил болох вэ? Тэр чин хар 20 гэж 90 он цохиосон багхгүй. Тэгэхээр 10 20 жилийн дараа тий 21 жилийн дараа дуулах гэж байна. Ягаад? Битгүй. Сэтгэл татах. Одоо дурсан. Одоо бас энэ дуунууд цохогдож байгаа дуунууд тэр дээрийн дууг бас нэг тийм аялгаугаараа ч юм уу сэтгэлээрээ бас 100% тэгж гүйцэхгүй байна. Аялгау тэгж тийм амархан гарахгүй байгаа учраас магадгүй хуучны дуугаа авч дуулмарс нэгдсэн гэж болно. Хар 20 дууг ингээд одоо дуулах гэхэлэр хуучин 16 корон дуулах гэхэлэр нэг тийм жоохон хоцрогдсон юм шиг. Эсвэл арай л дэндүүл урт ч юм уу нэг ямарваа нэг юм өөрчлөл хэрэгтэй байлтай. Тэгэд бас 20 жилийн дуугаа би хадгалаад байсан нь би их надад их багталтай сайхан боловч би энэ дууг ахиад арай өөрөөр энэ дууг мэдхгүй байсан бүр 90 онд төрөөгөө төрс 90 оноос хойш төрсэн усудад сонсомоор байна шүү дээ тий. Тийм. Тэгээд ингээд уран бүтээлээ хийж байхад хамгийн их эрч хүч зориг өгдөг тэр юу вэ? Зүд. Вау. Зүдтэй мана шүү дээ ингээд зүдтэй мана л тэгэл. Тий, өглөө бичих юм уу? Дурсах юм уу? Яаг юм? Зүдтэй санана шүү дээ. За. Зүдтэй санана. А тэг хамгийн их студ ер нь их яадаг юм да. Студид ажиллаж байгаа усуд одоо эргэн тойрон үнгийн одоо ойр төвтний усуд намайг хөглөн гэсэн үг. Надад урам хайрлна гэдэг нь яг нэг дууны найруулагч, яг бичлэг хийж байгаа найруулагч надтай маш сайн ойрхон ажиллана. 10 жиров шиг орж ирнэ. Яг тэн дээр хин нэгэн хувийн ч юм уу дотны нэг хүн орж суухайг илүүц үүдэг. Ингээл гадны биш мөртлөө ороод ирэнгө тэр нэг уран бүтээл халуун аюу эвдчихэж байгаа юм шиг санагддаг. Тэгэл ерөөсөө тэр продюсер шүү дээ миний одоо альбом дээр ажиллаж байгаа продюсер. Тэр студийн уур амьсгал. За тэгээд манай миний өөрийн одоо продакшны бас менежер ассистент найз бүсгүй ч юм уу те. Тэг нэг тиймэрхүү. Тэр байтугай хөгжмөн зохиолч ад үзээд. За. Бид нар одоо дуугаа авчаад өөрсдөө бичвэрс нэгдэл хөгжмөн зохиол ирд сонсглоод нэг чек ин хийгээд байгаа чинь шиг шалгаадж байгаа юм шиг. А уул нь бол бид нар чинь нэг энэ өөрсдөө нэг юм уран зураг галерей байгуулах гэж байгаа байхгүй дуугаар. Тэгэхээр нэг зураач нь ингээд нэг одоо галерей нэлээ жоон гацалттай явагдалтай ирэл. Тэгээ трийг л нэг тийм уур амьсгалыг л одоо гүцээгээд мэдрээд дуусчвал бидний цамок улам амжилттай болох болов гэж боддог. Танд шинэ жилийн сайхан дуу байгаа. Тэр ямар учиртай вэ? Хизээ тэр яаж шинэ шинэ жилийн цагаан шинэж дууви, шинэ жилийн шин сайхна гэдэг дууви, шинэ цас, шинэхэн цасны бүжиг шинэ жил манаа төрлөө гэлтэй. Шинэ жилийн ийм гоё дуунуудыг ингээ бий болгох гэд яга шинэ жил. Шинэ жилийн шин сайхна гэдэг но цастай гудам ч гэдэг байдаг шв. Тэр дууг яагаад дуусан юм бэ гэсэн чинь хинэтэнтэй. Монголын радиод бид нэр манай Хөвтөнгөр хамтлаг тэр үедээ л бас хамгийн том студид Монголын радио дууны найруулагч Хаян Хэрвагч тэр бид нар бичлэг хийлгэж ирсэн. Тэгсэн чинь хөгжмийн зохиолч энэ хоёр сараа энэ дууг чи нэг бичүүлээд гэж. Гэсэн би ямар очиртай байна чи нэг вайс хэмжээтэй нэг сонин дуу шв гэсэн чинь. Гэхдээ яг хөө тэгэл одоо халтур малтур нь тоглолт нь болтон явал хэрэгтэй байд юм аа. Одоо ингээд шинэ жил болох гэж шв тэгээд. За за гэд бичүүлсэн. Дараа нь бодоход тэр манай баскетарчин сонсор их гоё баскетарын тоглоом ерөнхийдөө их гоётой болсон. Тэгээ тэр дууг би их чухал гэдгийг нь ойлгоогүй байжгаад 98 онд Игэл сэтгэл гэдэг цомогтой дахиж оруулсан. Арай хурдан вершн тэ диско маягаар болоод тэгсэн чинь явцсан. Тэр чи хит болсон тэр жилдээ. Хит болсон бүр ингээд одоо хүртэл одоо ингээд шинэ жилээр тэр дуугаар дуулаач гэхэл ингээд хүсдэг. Тэгээд энэ бол гайхалтай дуу болсон байна гэдэг би сүүлд нь ойлгож байгаа. А дараа нь тэрний дараа шинэ жил манай тэр тэгээд манай яруу найрагч Хүрэл Отаргой болох ч байгаа тайл бэлгэсэн надад энэ дууг. Тэгээл манай Ангирагийн шин цас гэдэг дуу бид орж ирсэн. Дойлигийн бэлгэсэн шинэхэн цасны бүжиг гэж орж ирсэн. А тэгээд 2004 онд шинэ жилийн цагаан шинэдэг дуу орж ирсэн. Тэг хөгжмөц зөвлөж болох ч концерт цагаан шинэг нэрлэлцсэн. Би Америкаас төсөөд ирсэн шүү дээ.
энэ дуугаа сонсоогүй байсан чи хүн яа цагаан шүнж штий гэсэн чи. Тэ энэ чиний дуулах ч жаадаа гэсэн. Хүн ямар амар юм бэ гэдэгхүү. Чи болж байгаа юм уу гэсэн чи болноо гэл. Тэгээд ингээд хөгжмөн цохилж бүрүүдэрж явах гэл төгөлдөр дээр тоглоо зориуд найруулга нь хийх гэжсэн юм билүү. Тэгэл ингээд сонссон чинь их гоё дуу байсан. Тэгэл би дунд нь юм их шиглийн тайрцаг гэдэг чинь мьюзик бокс шиг ингээд дуурдаг юм оруулаараа гэл те. Хүсэл тавьсан. Тэгээ тэр үеийн солонгос кинонууд амар модонд орж ирсэн юм чинь нэг солонгос стилттэй те киноны нэг сериалын ашиг байгаараа гэсэн. Тэрнээс шал өөр болсон л та хөгжмөн найруулга. Тэгэд энэ бол цагаан шин гарсан. Тэгээ цагаан шиний би бас хайртай юм байна нэрэ. Хоёр дахь хайртай дуу. Та энэ энд өөрөө бүжгэлдэггүй бүжгэлд дуртай юу? Дуртай. Би шинэ жилийн нэг өвчлөх дөрөгдөл дуулахлаарай хүмүүсээ дагаад миний би тайзан дараагаа болооч сэтгэл ингээ тэр хүмүүсийн донд орцсон бүжгэлж идэг ингээл гоё. Найхаал өөрсдийнхөө баяр дээр юу бол тэр дуугаа тавиал бүжгэлдэх дуртай. Харин би олон шинэ жил дээр цог тэгэж хүмүүстэй цог хамтарч тэмдэглэж яхад бас та оролцож ирсэн. Тэгээ би таныг тэр айднууд дээр өөрөө бүжгэлдэх дуртай хүмүү гэж харж ирсэн. Дуртай дуртай би өөрөө айгаа дуртай. Ер нь бүжгийн тийм тусгай сургууль юм явдгүй эсвэл ер нь яаж ханддаг? Ер нь юу шүү нэг бүжгэлдэггүй гэж шүүмжлүүлээ л гэдэг ус би бүжгэлэх дурггүй гэж би өөрөө ч бас нэг хэлээлсэн л да. Тэгээд сүүлийн үед манай бүжгэлэгч төгсөө гэдэг залуу ер нь бүжгэгчин залуу гэдэг юм л да. Тэгээд төгсөө ер нь бол намайг бас жоохон бүжгэлүүлэх алхам хийсэн юм болов жоохон бас хөдөлгдөгт бүжгэлдэг гэдэг бас тий. Уулын би 95 онд усны жоон бүжгэлдэг гэсэн. Ган учир гээд бүжгэлдэгч байдаг шүү дээ. Тэр бас надад бүжиг тавьжсэн. Бид нар дандаа нэг хороолыг тамтлагтай. За. Амар гоё бүжиг хийдэг гэсэн л та. Тэгээд трийг яг хөө сэргээвэл болохоор юм байна. Тэгээд би сая яагаад дахиад бүжгэлж эхэлсэн бэ гэхээр манай охин бүжгэлээд эхэлсэн аа. За. Тэгээ охин хараад ирэн хүшин чинь миний ген явж байгаа юм чинь би яагаад бүжгэлэхгүй ч тий. Амжилттай байж тээ гэл. Тий баярлалаа. Юу та яг хизээ ямар үед өөрийгөө энэ та Монголын энэ pop хөгжмийн од цаавь ингэдэд од болж бол байна гэж мэдэрсэн үү? Тийм хизээ тийм амт гарсан. Тот гэж мэдрэх ямар мэдрэмж вэ гэвэл гонгол ингээд яадаг юм бэл л дээ. Од чинь мө юу чи ямар ч байсан нэг фэнууд нь ингээд дайраад ингээд гармар бүгж мөжнөөс татаал тайсан дээрээс буулгах гал тэн ингээл ажиотаж үсдэг штэ. Би жоохон тийм юм жоон дургуултэй айгуу тийм төвхтэй байдаг галзуу юм шиг тэ нэг амир тэр нь бас гоё дээрэс нь яа тийм тэгж жоохон дөргөө байснаас илүү ингээл маш гайхалтай дуудуулчаал яг тайзан дээр тэр нэг дуу бүтээч хэл яг од бол цогсох нь надад тэх гойсон надддаг байхгүй алгадчихшаал стритл бол үнэн голоосоо ингээл алгадчихшаал те за энэ бол яг харахгүй яг өөригөө би за яг өнөөдрийн хувьд би өнөөдөр од болчихлаа шүү гэж би боддог өнөөдрийн хувьд та их олон хүний олон залуучуудын хүмүүсийн сэтгэл зүрхийг эзэмдэж тэр сэтгэлийнх нь хөгий гаргаж ирж байгаа учраас хүмүүс бол таны дуу өгсөн хүлээж идэг харж идэг ер нь Монгол од за одоо та од юм шиг гэж өөрөө хэлж байна. Ингиж амьдрах хэцүү юу? Ямар байна? Хэцүү юм болов уу? Мэдгүй надад бол нэг тийм хэцүү санагддаг. Хүүээстээ од явж штэ гэл те. Од дэлгүрт явж ин чим модтой дайралтлаа гэл. Би жоохон тийм магадгүй муухай гэж магадгүй л гэхдээ би ер нь жоохон од шиг ингээл олон хүмүүсийн цугларсан газар харагдахгүй ч юм уу харин үдэн шилцүүгээл танигдахгүй байхыг хичээж явах хүсдгүүлдэ. Би аль болохоор л за би олон нийтийн газар ил харагдах газраар явжвал би харагдсан ч гэсэн айгүй нормалны харагдахаар хувцлаад явъя. Тэгээд эсвэл хүний нүдэнд нэг тусахгүй те нэг дараахан доо хувцлаад явъя. Яг од шиг байг бол одоо том пари хүлэн авалт ч юм уу те одоо яг өөрсдөө одуудын явдаг газар гэж байна шүү дээ тийм нэг гоо нээлт мэлт тэгэл одоо хүлээн авалт гэм юмны одоо презентац эдэр тэ дандаа өргөдөн шүү дээ тэрэн дээр бол би бол яг од шигээ явах хүсдэг а бусад үед бол би
папарацци тулах байхыг хичээдэг. Тэгэл одоо юу гэдэг нэг сони хаашаа шувцсан ч юм уу. Нэг сони царай мараатай тий байх вэ? Аль болохоор жоохон хичээдэг. Урд нь бол би зүгээр ингээл амар спрей мегийн тэгэл ингээл чөлөөлчлөө товч мөц өмсөл ингээл бодоггүй тайл царамштай малгай цалхан өмсөл их явдаг байсан бол одоо л би хүссэн хүсээгүй би ингээл дамжка олцсон юм шиг байна л да. Одоо ингээл бүх юм нь өдөрт ингээл дэс хойш хичнээн ч гутал малгай аксессуар сольдог. Тийм одоо шаардлагатай болсон юм байна. А энэ нь надад бол хүмүүс тарахад их тэртэж юм шиг маш олон хувц солиод байна байна одоо ингээл янгуут. А энэ бол миний амьдралын ерөөсөө хэв болчих. Тэгээ энэ бол миний насанд л зүгээр юм болов уу гэж бодож байгаа шүү. Та амьдралда одоо хоёул өөр юм. Санхуудлаас материалын талаас та амьдралда хүрий гэсэн юмда хүрсэн. Бүрэн өөрийгөө одоо би та одоо би нэг юм тав болдог гэсэн бүх юм болгож чадсан. Аг хүрэг баха. Чи. Одоо яагаад гэвэл юу юм л да нөө хүний хэрэгцээ. Тэгэд яагаад гэвэл би их тийм бас тийм хүсэл мөрөөдлөө биелүүлэх дуртай. Тэг айгүйх мөрөөдлтэй хүсэлтэй хүн л дээ. Тэгэхээр тэр хүсэл нь үе үе өөрчлөгдөж байдаг. Тэгэхээр тэр хүслээ гүйцээч ихлээр би уудч эхэлдэг. Ахаад нэг өөр арай өөр барьер арай өөр сонирхол намайг хүлээж байгаа юм шиг санагдаа. Тэгэл одоо нэг байшин барья гэсэн чинь барих гэсэн чинь барьчлаа гэсэн чинь бүр улам гоё болох нь бүр төгс болгоно ч гэдэг юм уу. Аа за тэгэл эсвэл нэг за одоо нэг гоё цомог хий гэл те. Одоо нэг DVD хий гэл те. Тэгэл нэг за эсвэл одоо нэг гоё шинэ машин аавь те. Тэгэл тэнгуут одоо байшингаа өөрчлөе ч гэдэг юм уу. Юм болгоно нэг тийм өөр өөр болох хэрэгтэй. Тэхин тул надад бас маш найдвартай эргэлт хэрэгтэй. Өнгөний эргэлт хэрэгтэй. Аа тэхин тул мэдээч хэрэг маш сайн байгуулгуудтай, байнга найдвартай ажиллах хэрэгтэй. Байнга ажиллах хэрэгтэй сараа. Юу вэ гээд одоо юу гэдгийг шүүгч хийгээл цалин аавн те. Дуу дуулан цалин аавн. Их бол юм биш үү? Рекламын тоглоом цалин аавн. Би дуулахаасаа илүү сурталчилгаанд их тоглож мөнгө авдаг шүү дээ. Тэр их сонио. Яг альтернативтэй цог ирж байна тийм. Та таны хамгийн том одоо өөрт чинь ингээд хүндэлдэг хамгийн том спонсор хэм бэ? Хамгийн том спонсор аа? Тийм, тэгээд танд хамгийн ойр. Эсвэл дээ хоёр асуулт тийм цог. Гэхдээ хамгийн ойр, яг харахгүй хамгийн ойр тэр бол нэг ганцхан байгууллага шүү дээ. Ер нь манай миний банк ажиллаж байгаа хаан банк байна нэгдүгээр. За тэгэл манай одоо нэрээ хэлүүлэх дургу ус спонсорд байдсан шүү дээ. За. Яг л тэр чинь одоо юу гэдгийг ганцхан сараадаач туслая гэдэг юм эсвэл хүн амт нь юу гэд бодчих юм ч гэдэг юм уу те. Тим тим бас ингээл яа нэгэл хилчтэй гэдэг те. Хилчлээ яг тэгэхээр би одоо айгүй ойрхон байдаг бол одоо манай Magna Trade компани байна. G-Mobile байна, MCS байна. Апоан те одоо ингээд хамтран ажилладаг зөнтэй байгууллагууд байна. Та юу нэмсээс гэснэ цааны баатар дээр очитгүй. Sky Resort-ийн өөр байнгын үйлчлүүлэгч шүү дээ. За тийм үү. Цаанаар гол байна. Тий, би өөр өөртөө ингээд чадахгүй юм чаддаг болсон. За. Зүгээр үү. Нэг сайхан шүү дээ. Манай хүүхдэд бүгдээрээ болгодог, гэр бүлээрээ болгодог. Оо за ямар сайхан байна. Манай дөрвөн настай, тав настай охин хүртэл одоо яа чи мэдрэгтэй яг ёсоор нь багш магш авч яг ёсоор нь ер нь багшгүйгээр хулгадаг үлдэ. Би нөгөө аюулгүй байдал. Тэр надад аюу хэцүү байдагс. Хүүхдүүд нөгөө ээж ингэ Sky Lounge явъя гэхлээр Sky Resort явъя гэхлээр би нөгөө арай маргааш нь нөгөөдөр нь тоглолттой байдаг. Тэгэл аюу эрсдэлтэй. За. Тийм үү. Өмнө нь тэгээд таатуулах систем болов гэж бодоод аа тэгээд багш авдаг гэсэн. Тэр ер нь багш нар нь ер нь аюу сайн яадаг шүү. Нэр нь бас тусалцаа үзүүлдэг. Тэгээд өндөр өндрөөс бас нэлээд өндрөөс бид нар голгож ирсэн. Хайх төр юм болоогүй. Та Монголын хэрэгтэй яа төсөглөж байна? Ойрын ирээд. Маш ногоон. Талаараа дүрм малтай. Цэнгэг устай. Агаар нь утаагүй. Маш гоё цэнгэг агаартай, чихтэй агаартай. Тэмэрл төсөлмөр байна. Нартай гоё. Монгол улс маань сайн таны хэлсэн шиг тийм сайхан улс байгаасай. Тэгээ тэрэнд оролцоход таны энэ олон хүмүүсийг урамшуулж байгаа уран бүтээлийн авяас чадвар чинь үнэхээр шахуужгүй сайхан нөөц. Баяр хүргэе. Та манай сүрд орж ийм сайхан сэтгэлээсээ хуваатж бас зарим
хамаагүй асуултанд хариулсан их баярлалаа. Баярлалаа.